Арим төргийн эрхэм үзэгчдээ өнөөдөр хаанцлагч нар бид улсын их хурлын гишүүн Ёссөн байнгын орон дарга Баттүмрийг урьлаа. За энэ 7 өнөخت Ёссөн талаарх төрийн албаагч Ёссөн талаарх хууль батлагдлаа. За өнөөний нийгэмд мэдээж эдийн засаг нийгмийн тулгынцэн олон асуудал байна. Гэхдээ төр төчлж байгаа хүмүүсийн Ёссөг яаж ирэмбилж ямар Ёс зурсуртахууны хим хэмжээг энэ хуулиар баталгаажуулж аль бие ёсоор оруулж өгөө. Монгол улс 1992 онд зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжиж бүх юм одоо өрөглөвл социализм үед бий болсон тэр бүх зүйл бол орхигдсан. За энэ орхигдсан асуудлын нэг нь бол ёссөн асуудал байна. Өнгөрсөн хугацаанд бид ёссөн асуудлаар нэг ч асуудал ярьж байгаагүй. Яг л зүгээр байгууллагын ёссөн дүрмгүрэн гэдэг янз бүр юм байсан. Ер нь бүх үйл ажиллагаа бол бүгд ёс зүй шаардаж байдаг. За энд бол юу гэхээр хамгийн түрүүнд бол эхлээд бид ярьж хагаад шатыг дээрээс нь цэвэрлдэг гэдэг шиг Монголын төрийн албаны одоо ёс зүй хуульчилж байгаа. Төрийн албаагч ямар ёс зүйтэй байхыг энийг хуульчилж байгаа. Энэ маань ингээд цаашаага бусад салбар, бусад одоо олон нийтийн байгууллагуудад одоо тийм үлгэрч явуулах ёстой гэдэг утгаар төрийн албаагчийн ёс зүйн тухай хуулийг сая одоо бид нар хуульчлаад өгөн гэхээр ёс зүй алдагдсан тохиолдолд хариуцлагын асуудал тооцогдохоос өөр аргагүй болох юм. За тохиолдол. За энд бол гол энэ ёс зүйн хуулийн гол онцлог нь бол юу байх гэхээр хамгийн гол нь ёс зүйн хэм хэмжээг ёс зүйн зарчмуудыг ингэж тодорхойлж өгч байгаа. За ийм зарчимтай байна, ийм хэм хэмжээтэй байна. За тэгээд тэрийг тодорхойлохоос гадна ёс зүйн зөрчлөөс үүссэн сэргийлэх тэр үйл ажиллагаа, соён гэгээр үйл ажиллагааг бас хуульчилж өгч байгаа. За дараа нь бол юу гэхлээр зэрэг мэдээж өрөмж асууж байгаа ёс зүйн хариуцлага алдсан, ёс зүйн одоо дүрм зөрчсөн, за ийм хүмүүст ямар хариуцлага хүлээх вэ гэдэг хуульчилж өгсөн. Тухайлбал одоо юу гэхээр өөртөө сануулна. Хамт олны одоо өмнө өөр ха бурууг хүлээж уучлалтгүй. За тэгээд өөрөө бий чадахгүй одоо энэ төр албан бий ажиллаж чадахгүй бол саналаараа одоо халагдах. Үнэхээр олон удаа одоо энэ зөрчлийг гаргаад байх юм бол төрийн албаныхаа хуулийн дагуу одоо төрийн албанаас чөлөөлөгдөх хүртэл юм арга хэмжээ авахар ингэж хуульчилж өгсөн. За яг энэ хуулиараа бол төрийн албанаас хүний хална нэгэн тегнэс юм болов байх. Төрийн албаныхаа хуулийг баримтлаж ажиллана л гэсэн юм зүйлийг гэж. Төрийн албаны хуультай нэг харьцуулж үзээ л та. Сайхан шүүрэ ажиллагаагаар ингээд газар газар маш олон халагдаж байгаа харагдаж шээ. Анхнаасаа төрд ингээд шалгалт өгөөгүй. Анхнаасаа энэ босхын тоог хүмүүсийг авах ёсгүй байсан тийм үү? За энэ юутай холбоотой гэхээр энэ ихэнх нь бол энэ ковидын хуультай холбоотой. Ковидын хуульд бол хоёр одоо эрхийн засгийн газар өгсөн шээ. Эхнийх нь бол юу гэхээр нийт батгдсан төсөв дотор багтаагаад одоо хооронд нь гүйлгэж өөрөөр хэлбэл их хурлаар одоо орохгүйгээр засгийн газарт ирэх өгч дээ. Урхан их хурл өрх ирэх өгч дээ гэсэн. Энд хоёр дахь нь бол юу гэхээр төрийн албаны хуульд заасан шалгууруудыг харгалзахгүйгээр томилгоо хийх ирэх юм өгчсөн. За энэ хүрээнд бол 1600 орчим хүн нэг одоо тэр шалгууруугаар томилсон гэсэн ийм тоо гарсан байдаг. За энэ нэг хэсэг нь байна. Нөгөө хэсэг нь бол юу гэхээр төрийн албанд бол бас байгууллагууд өөрийнхөө үзмжээр авчихсан ийм засуудууд гарсан. За энийг засах гэвэл одоо шүүр ажиллагаа гэж юм явж байна л да. За хууль хизэн сэргэж эхлэх үү? Төрийн албан. За хууль бол төрийн мэдээлэл сэтгүүлд хэвлэгдснээс хойш тэр тодорхой хугацаа ба шүү дээ 14 хоног гэх хугацаа. Хүчин төгөлдөрлөх нь төгөлдөр болно. За ямар хүлээлт байна? Үр дүн талаас. За энэ дээр бол юу гэхээр энэ одоо ёс зүйн хороо гэж байгуулах юм. Энэ хороо маань төрийн албаны зөвлөл дээр байна. Энд ямар нэгэн одоо тийм нэмэгдэл орон тоо байхгүй. Төрийн албаны зөвлөлийн орон тооны 5 гишүүн байгаа. Энэ 5 гишүүн дээр нэмэгдээд орон тооны ус 4 гишүүн байна. Энд бол ямар нэгэн цалин байхгүй. Зөвхөн урамшуул юм байна. За тэгээд дэд хороонууд байна. Төрийн бүх албан байгууллагуудад дэд хороо, орон тооны ус дэд хороонууд байна. Тэндээсээ бол төр тодорхой хэмжээний одоо ажиллаж байгаа ажлын туршлагатай 3-аас 5 хүний бүрэлдэхүүнтэй ийм дэд хороо байгаад за энийг бол юу гэхээр дотоосоо дэд хорооныхаа даргаыг дамжилдаг. За тухайн байгууллагуудаар одоо ёс зүйн зөрчлийг одоо өөрөөрөөр арилгах, ёс зүйн зөрчлөөс үржсэн сэргийлэх, ёс зүйн хуулиудыг хэрэгжүүлж ажиллах энэ ажлыг бол хийн. За энэ бол юу гэхээр ёс зүйн хороонд одоо өөрөөр төрийн албаны зөвлөлийн дэргэд байгаа дээр ёс зүйн хороонд одоо захирагдаж
явж ажиллах юм байх. За засгийн газрын дэргэд бол одоо ёсцоогоор ажиллана. За энэ бол юу гэхээр засгийн газар томилогддог албан тушаалтнуудын одоо ёсцоотой холбоотой асуудлыг авч хэлцдэг. Ингэж хулчиж өгсөн байна. За тавр эдийн засгийн мөрөчлөлтөн. За хамгийн сүүлд ажиллаж хахад энэ нүүрсийг биржээр арилжаалах хуулийн төсөл дээр ажилласан юм байна. Яагаад уур хаамн дээр 60 доллар гэж хаад ил тод арилжингуй шууд 180 доллар л нүүрсний нүсчвөө. Энэ талт эдийн засаг байсан уу? Эсвэл энд хувирлуулдан байсан. Хувилдаан лөөр байсан уу? За янз янз юм бэ. Давлгаатай холбоотой асуудлууд бай, нийгэмд болж байгаа асуудлыг бол өөрөө мэдж байгаа шүү дээ, тийм ээ. Үзэгч мэдж байгаа. Улгаатай холбоотой асуудал бай. Хуулийг говьлсан асуудлууд бол байж байгаа. За аман дээрээс 60 доллар худалдаг. За офтек гэрээнүүд гэж одоо байгуулсан шүү дээ. 11 гэрээ байгаа. Энэ гэрээнүүд бол зарим гэрээнүүдийг 60 доллароос дахиад одоо 13 доллараар бууруулад ингээд ийцэн гэрээнүүч байна. Тэгээд өөрөөр хэлбэл Монголоос гарч байгаа энэ нөөц бол үнэгүйчээ. За энийг бол юу гэхээр энэ улсын урлалаас одоо уурхаан бирж хуулийг баталж гаргасан. За энэ хуулийн хүрээнд бид нар ажиллаад за 7 сарын 1-ээс эхлэх хэрэгж байна. А тэгтээ болов засгийн газраас нэг тийм журам гаргаж аваад хөрөнгөний бирждээр ажиллаулах эхэллээ. За ингээд одоо эхний цаг бид нар зогсон. За ингээд зогт бол нүүрсийг одоо өөрөөр хэлбэл когч нүүрс бол ландраас 60 доллар байсан бол 187 доллар болчихдог. 3 дахин өсөж байгаа. А дараагийн 3 хоногийн дараагаар эрчим хүчний нүүрс аман дээрээс нь 9.5 доллар болчихлоо. Эрчим хүчний нүүрс бүр хаягдлахгүй байсан шүү. Хаягдлаа одоо ч хатгашаа гаргадаггүй тий. Тэр нүүрсийг бол юу гэхээр 9.5 доллар болдог байсны 73 доллар болж өсөж байгаа. 7 дахин өсөж байна. Үнэхээр хэлэхгүй болго байна да энэ. Тэгэхээр бол ямар хэмжээний давлт эдийн засаг байсан нь бол харагдаж байгаа байхгүй. Тэр Монгол улсын эдийн засгийн хэмжээтэй. Одоо өнөөдөр ч Монгол улсын 22 оны байдлаар ингээд Монгол улсын эдийн засаг нь 48 их найт өргөжтэй тийм үү? Тэнтэй тэнцэх хэмжээний далд эдийн засаг байна гэж яриад байгаа нь бол үнний хувьтай байгаа байхгүй. Маш их хэмжээний далд эдийн засаг байна. Ялангуяа одоо уул уурхайн салбарт бол их байна. Лиценз тоорсон асуудлууд бол байгаа. Алтны одоо салбарт одоо ингээд байж байна. Одоо зөвхөн нүүрс экспортын ийм үн цэнтэй нүүрс бол бас алт бусад уулуурхай металлыг бодвол үн харьцангуй хэмд гэж бодоод 60 доллараар зардаг гэсэн энэ дэр ийм гурав нугларсан орлого нэмэгдэж байгаа юм чинь. Жишээлбэл банкнууд банкуудыг сая хууль гаргаж хагаад тодорхой 10%, 5% бага байсан ч гэсэн олон нийтийн хяналттай листед компани болголоо шүү дээ. Нээлттэй компани. Уулуурхай дэр ийм хууль эрх зүйн орчин байж болох уу? За маш чухал асуудал асуулаад. Яг нь Монголын одоо банкны салбарч нь өргөл нийт гүйлгээний 85 орчим хувь нь 3 эзэнттэй 3 банкндар байсан. За энийг бол бид нэр би бас ажлын хэсэг нахалж ажилласан л да. Тэгээд энэ одоо системийн нөлөө үхий 5 банкийг хувьцаат компани болгоё гэдэг. За 4 банк нь бол одоо ямар ч нэгэн байдлаар хөдөлгөөнд орсон. Хамгийн сүүл Тас банк одоо зөвшөөрлө аваад ингээд эрт 7 хоногаас ажиллах эхлэх баг. За худалдаа хөдөлгөөний банкны хүлээгч. За энэ ахшилт багтаагаад энэ ажил эхлэх гэсэн. За энд бол их үрдүн гарч байгаа. Одоо тухайлбал голомт банк гэхдээ одоо 14-15,000 хувьцаа эзэмшигчтэй болж байгаа. 20-30,000 хувьцаа эзэмшигчтэй болж байгаа. За хаан банкны хувьцаа бол одоо ингээд арилж ялгтаад явж байна. Бас одоо хүлээлтээс бол өндөр хувьтай явж байгаа. А энтэй адилхан одоо уулуурхан компаниудыг одоо листед компани болох энэ чиглэлийн ажлыг бид санаачилж хийнэ гэж байгаа. Ер нь Монголын одоо өөрөөр үндсэн хуулийн 6-2 цаасан байж байгаа. Газар доорх баялаг бол Монголын ард түмний мэдэлд байна гэх. Гэтэл тэрийг эзэмшиж байгаа нь нэг айл өрх. Эсвэл хувь нийлүүлсэн 5-3% бүх баялагын маань зөөгөөд тэгээд тэрэн дотроо бас ил тод шилэн биш 30 гаруй жил ажиллаад явлаа. Бид нар энэ байдал цэг тавих цаг болжээ тийм үү? Тийм. Тэгэхээр нэг уурхай эзэмшиж байгаа хүний хувьд бол тэр нүүрсийг бол 60 доллараар худалдахт бол тухайн одоо хүн тухайн гэр бүлд бол хангалттай. Аа. А гэтэл энэ ч Монголын ард түмний баялаг шүү. Үршээмэй гүрдэх гэсэн Монголын ард түм. Энэ утгаараа бол юу гэхлээр зэрэг бүх одоо хийх зүйл үйл ажиллагаа ил тод байх хэвээр. Нэгдүгээр. А хоёрдугаарт бол энэ юу гэхээр энэ хөрөнгөний бирждээр бүртгэлтэй байх хэвээр. Хувьцаа нарилж ялгддаг. А тэр хэмжээгээр ил тод болдог. Шүлэн томлог байх. За тэгээд гаргаж байгаа бүтээгдэхүүн нь бол дэлхийн зах зээл өгөн. За бүс нутгийн зах зээл өгөн хөрөвч худалдаа.
тэр хэмжээгээр одоо тэр амнот гэдэг одоо баялагын хурамж байгаа шүү дээ ард өндөрддөг. За тэр нь бол одоо жишгээр одоо авах хэвээр. За тэгээд яаж ч нэг жин урлагийн алуун татвар бүх зүйлүүд одоо номжормаар явах хэвээр. Бид чинь одоо ингээд баялаг одоо нэг хэсэг ингээд одоо хувийн хөвшөлт өгчлөө шүү дээ. Тэгэхээр энэ баялагын хязгаар ард түмэн болох үүхээр зэрэг татвараа одоо бид нар авах хэвээр. Ийм учраас татварын алга хэрэгжүүл. Татварын хууль тогтоомжийг боловсруулах болгох. Энэ чиглэлд одоо их ажиллах шаардлагатай. Эрдэнэс тавтолхоогоо бид ягаад хамгийн түрүүнд листэд болохгүй. Одоо ингээд энэ нүүрс чинь эрдэнэс тавтолхоо олборлж байгаа нүүрс. Компани нь өөрөө шилэн болох хэвээр. Шилэн байгаа зогсохгүй яг нээлттэй олон нийтийн өмчлөлттэй болох хэвээр. Хувьцааг нь ингээд яг хаа ерөөхд нэг 1072 хувьцаа гэдээ бид нар 10 гаруй жил нэг иймэрхүү байдлаар олигтойш ногдлаа шиг хүртсэнгүү ингээд байж байгаа штэ. Тэгэхээр та эдийн засгч хүн, хууль тогтоогч хүн энэ эрдэнэс тавтолхоог нээлттэй болгох дээр хууль эрх зүйн орчин дээр юу гацаагаад байгааг нь хэлж байна. За яг уу ямар ч байсан сая нэг бэт гээд бүр эрх төлөөлөгч томлоо сая одоо хугацааг нь бас нэг сонгоод нон дуустал сонгочлаа шүү дээ тийм ээ. За тэгээд энэ ажил зөвхөн одоо ингэж эхэлж байна. Нас эрх одоо өөрчлөлтүүд гарч байгаа. Энэ компани одоо нийгэмд хүсдэгч байгаа үүрэг усын төвд оруулж байгаа орлого бол олон дахин нэмэгдэж байгаа. Ил тод болж байгаа. За урд нь бол одоо байгуулагдсан олон гэрээнүүдийг ил болгож байгаа, ашигтай болгож байгаа, ашиггүй байгуулагдсан гэрээнүүдийг цуцлах юм арга хэмжээнүүд авч байгаа. За энэ арга хэмжээнүүдийг авсны үндэснээр энэ ном дотор багтааж одоо бид нар мэтгэлээ наргаж тодорхой хугацааг нь олон нийт санал болгох, листэд компани болгох энэ бэлтгэл ажлууд бол одоо ингэ хийгдэнэ. За нөгөө талаасаа хоёулаа үргэлжлүүлээ яарэ. Топ 100 аж ахуй нэгжэд. Тавас гал ерхий газрын дараагаар ажиллажсэн тийм үү. Тэгэхээр ингээд татвар төлдөг үзүүлэлтээр топ 100 руу орчлоо. Энэ компаниуд бас ардаа 1 2 3 үний хувийн яг хувийн өмчийн асуудал мэт боловч одоо гадны Япон, Солонгос, Америкийн том бүх компаниуд дандаа олон нийтэд хувьцаагаа тарилуулсан бас шилэн ил тод компаниуд байдаг тийм үү. Ийм жижиг хандлага манад ер нь ядаж хандлагын хувьд бол ийм ирээдүй манад харагдчихэв нөө. За тэгэхээр бол нэг хэсэг одоо хүмүүс татвар зохтдаг юм байлаа. Одоо ингээд ил тод шилэн одоо бүх юм шүлжээ. Дижитал одоо ирэх үед амьдарч байгаа. Тэр татвараас нуу зохтно гэдгээс бол одоо бол байхгүй. Тэм учраас бол ерөөсөө энэ том компаниудын хандлага бол юу гэхээр олон нийтийн бол энэ их ач тустай шүү дээ. Олон нийтийн болно гэдэг чинь бол юу гэхээр зөвхөн хамгийн наад захын жишээ гэхдээ одоо эргэлтийн хөрөнгө юм гэдэг. Тэ мэ. Одоо 14 онд өргөний хувьцаа гаргалаа. Тэр хэмжээгээр эргэлтийн хөрөнгө юм. Тэр хэмжээгээр бизнес өөр ашиг юм гэдэг. Тэр хэмжээгээр одоо юу гэхээр ил тод улам гүнийг хамарсан. Ийм одоо компани болно. За энэний жишгүүд бол гарч ийн л да. Над би одоо над байж байгаа мэдээлэл нэлээ олон компаниуд одоо бид нар хуцаа гарна яг хамгийн сүүлийн газар шим гэдэг компани гаргалаа шүү дээ. Маш сайн одоо арилж ялгдсан. Хүмүүс их сайн авч байгаа. Тэгм учраас томоохон компани. Ер нь хувийн компаниудын шил заавал листэд компани болох шат ийм бас боломжгүй л дээ. Тэр компани өөрөө одоо өмчийн хэсэгт өрснөө шил. Гэхдээ хэцүү хувьд бид нар шилэл тичнэ тдээс дээш борлуулалттай тим юм гэсэн ийм шаардлага шахалт тавьж болох уу? Үгүй яг хаа яг одоогийн байж байгаа үед ирэх цаг орчноор тийм шаардлага тавих боломж бол байхгүй. А баялаг эзэмшиж байгаа компани нэг бол одоо листэд компани болоо гэдэг шаардлагыг бол тавьж болно. Ягаад гэхээр тэр баялаг бол ард түмний мэдлэл. Нийтийн өмч. Нийтийн өмч. Тэр утгаар нь тийм одоо шахалтуудыг тийм одоо ирэх цаг орчин бол би бүрдүүлж болно гэж үзэж байгаа. За та бас яс эдийн засгийн сонирхдаг сэтгүүлчийн хувьд тасмар санагдаад далд эдийн засаг гэж ном бичээдсэн. Тухайн үед уншижсэн. Тэгээ одоо ингээд тэр номыг уншиж байгаа үед бол нөгөө нэг өршөөлийн хувь татвар нэг удаа хоёр удаа өршөөлсөн шүү дээ Монголоос. За та нар хоёр тайлангаа үннээр мэдүүлээ. Далд орлогоо ил болгоо. Иннээс хойш шилэн яваа гэд. За энэ нөхцөл байдал сайжрахгүй гадах юм. Уг шалтгааны та юу гэж бодож байна? За яг хөөт Монгол улс одоо ингээд зах зээлийн эдийн засаг шилжээд 32 жил болж байгаа мөртлөө зах зээлийн эдийн засаг өнөөдөр бүрэн шилж чадаагүй. Яагаад? Одоо өөрөөр хэлбэл одоо энэ чинь бас нэлээд тийм хугацаа шаарддаг ажил юм байна. За тэгээд өнөөдөр бол юу гэхээр энэ 30 жилийн хугацаанд бол бид их л юм үзлээ шүү дээ одоо тийм ээ. Одоо далд эдийн засгийн хэмжээ бол одоо Монгол улсын ерөнхий сайдын хэлцүүгөө шүү дээ. Одоо Монгол улсын эдийн засгтаа тэнцүү хэмжээ байна гэх. За миний хийж байгаа яс эрдэмтдүүдийн өсөлт бол далд эдийн засаг бол Монгол улсын эдийн засгтаа тэнцүү хэмжээд байна. За тэгээд энэ шилжилтийн тодорхой үеийг одоо ингээд явж байна.
За ингээд далд эдийн засаг маань бол тодорхой одоо цогцолсон мөнгө маань тодорхой тийм салбаруудад одоо өнөөдөр бас орж ийн л да. За тэгээд яг хөө зүгээр нөгөө далд эдийн засгийн нэг чинь далд эдийн засаг болсон бий болсон мөнгийг одоо хэрэгэлтэнд оруулвал хууль бусаар олсон мөнгийг хууль ёсны хэрэгэлтэнд оруулах юм мөнгө угаах гэж. Тэгэхээр мөнгө угаах үйл ажиллагаа бол одоо явчихлаа. Эрхцөө орчны хязгаарлаж болтго юм уу? За яг ер нь хязгаартууд хийгдэж бай, шилэн болж бай. Одоо татварын дээр баланс авдаг тэр юмнууд одоо байж гэн и тайлангууд одоо гаргаж байгаа. И баримтууд одоо авдаг болсон. А манай энэ нэмэгдсэн өртгийн албан татварын одоо үйлчлэл бол их сайн одоо явж байгаа шүү дээ, тийм ба. Одоо үндсэндээ тэр бүлгийн яг үндсэндээ 70 орчим хувь нь болоод хянагддаг болж байгаа. Тодорхой хэмжээгээр бол ингээ багасж байгаа. А ямар юунуудаар одоо өөрөөр ямар салбарт байна гэхээр А одоо юу гэвэл уулуурхан салбарт их байна. Уулуурхан салбарт байна. Тэгээ энийг бол багсах чиглэлд бол бид нар ажиллах ёстой. Тэр гарч байгаа үнээсээ доогуур нь экспортод гаргадаг. А тэр орлого нь бол хэлийн цаана одоо хуваагддаг байдаг гэж зөнтэй юм байна шүү дээ. Энийг одоо ингээд энэ вирж хуулийн дээр гараад багсах чил байна. Гэтэ гүйцэд багсах чадахгүй байна. Энийг одоо багсахын төлөө ажиллах ёстой. Энэ бол шууд одоо ингээд Монгол Улсын хөгжилтэй холбоотой. Төсөвт одоо орох мөнгөтэй холбоотой. Одоо бид нар чинь болов юу гэхээр зэрэг төсөв орлоготой орлого сайтай байж ийж цалин нэмэн бүтээн байгуулалтуудаа хийн штэ тийм ээ. Тэгээ ийм учиртай юм аа. Тэгээд одоо энэ тодорхой хэцүүд гарч байгаа. Төрөө хоёлаа нүүрсний үнэл 3 дахин нэмэгдсэн чинь төсөв орлого талдаа энэ жил их гэгээлэг оны хэцээр үрдэн гарах гээд байна. Тийм үү, тотгоно гэж яриад байна. Төрийн албаагчдын цалин нэмнэ гэж ярьж байна. Тэгэхээр та улсын хурлын гишүүний санхүү эдийн засгийн мэдлэгтэй хүний хувьд энэ дээр ер нь нэг мэдээлэл хуваалцвал. За яг нь ер нь бол тэр цалин тэтгэврийн нэмэгдэх хоёр асуудалтай гэдэл одоо гол жан гаргас юм л да. Нэгдүгээрт нь бол юу гэхээр орлого нэмэгдэх гэсэн эдийн засгт хэлэх гэсэн. За энэ бол орлого нэмэгдэж байгаа, дэлж байгаа, ихний дөрвөн сарын байдлаар Монгол улсын эдийн юу төсөвт орж байгаа мөнгө өнгөрсөн оны мөн ихтэй харьцуулах 40-50 хуваар нэмэгдсэн. 45% давуулан биш тийм. Нэмэгдэж явж байгаа. Өнгөрсөн жилийн мөн ихтэй харьцуулах. За ингээд цаашдаа бол одоо бас энэ хэмжээгээр ингээд өргөжлөх юм бол бас төсвийн орлого нэмэгдэх боломжтой. За энэ утгаараа ингээд цалин тэтгэврэх нэмэгдэх бас тодорхой хэмжээний нөхцөл бүрдэж байгаа. Нөгөө талаараа бол бүтээн хэмжээ гэдэг юм бэ. Эрхлэл Монгол улсын нийт одоо эдийн засгийн хэмжээг ухаар одоо ойролцоо тооцоогоо шүү дээ бүтээн хэмжээ гэдэг юм гард. Монгол улсын одоо бүтээн хэмжээ ерөөсөө нэмэгдэх. Бүтээн хэмжээ нэмэгдэхгүй болохоор цалин тэтгэвэр нэмэгдэх төвхтэй болно. Энийг яаж нэмэх вэ? Бүтээн хэмжээг бол нэмэхийн тулд их олон аргууд байна тийм ээ. Шинжлэх ухааны технологийн дэвшлүүдийг ашиглах. Одоо энэ орчин үеийн бизнесийн хэлбэрүүдийг одоо нэмэгдүүлэх. За эдийн засга тэлэх. За тэгээд тий ажлын байр энэ төрийг яг нь нэмэгдүүлэн. Тэгээд дээрэс нь энэ ашигт малтмал энэ гаргаж байгаа экспортод гаргаж байгаа борлуулж экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүнийхээ дэлхийн зах зээл рүү өргөж худалдах. За тэгээд дээрэс нь бол юу гэх юм дээвэр логистикийн асуудлуудыг хамдруулах. Энэ олон асуудлыг одоо шийдсэний үндсэндээр бол юу гэхээр орлого нэмэгдэнэ. Тэр хэмжээгээр бол юу гэхлээр зэрэг бүтээгдэхүүн нэмэгдэх гэсэн. За баярлалаа бидний ярилцсаг цаг өндөрлөө. Өнөөдрийн онцлог зочноор улсын хурлын гишүүн Ясцун байнгын орон дарга Батмор оролцлоо.